Замцхан уу? Энэ удаад Microsoft Office Word дээр бичсэн текстийн хамгийн ихний үсгийг нь хэрхэн том болгох талаар заах болно. Та IT-ч цэгийн мэдээ нэгдэд шинэ мэдээллээ цаг бүрт нь хүлээж аваарай. Эхлээд за том болгомоор байгаа үсгийнхэн хажууд дараад insert доторх баруун талд нь drop cap гэсэн товч байгаа. Үүн дээр дараад дэлгэрэнгүй хэсэг рүү нөрий. За ингээд оронгууд drop гэсэн сонголтыг нь хийгээд за энэ дээр сонгонгууд дотор нь тухайн том болгосон үсгийнхэн font хэв хэмжээний том байх, том болгосон үсэг text хоёрын зайгийн тохирох гэсэн юм хэсгүүд байгаа. Шууд OK дарыг. За тэгэнгүүт тухайн нэг бүлэг text-ийн хамгийн ихний үсэг ингээд том болж байгаа. Үүнийхэн тохирхог юм солих боломжтой. Жишээлбэл font за том жижиг мөн text хоорондын зайгийн сантиметрээр тохируулж өгөх боломжтой. Ингээд оруулаад өгөнгүүт тухайн хамгийн ихний үсгийнхэг нь хэр зэрэг том, тэгээ мөн font нь өөрчлөгдөд энэ хамгийн доор байгаа distance from text гэдэг нь болохоор энэ бичигдсэн байгаа text энэ том үсэг хоёрын хоорондынх нь зайг хэр байх гэдэг нь зааж өгч байгаа. Энэ шугам нь болохоор сантиметрээр харагдсан байгаа учраас шууд 0.5 см гэдэг нь шууд гарах боломжтой. Иймэрхүү байдлаар өөрхөн хүссэн тохиргоогоор эхний үсгийн хэмжээ болон хоорондох зайнуудыг тохирлоод явах боломжтой гэсэн. За харин 3 дахь тохиргоо олох энэ margin гэсэн тохиргоо нь болохоор юу гэдэг тохиргоо вэ гэхлээр энэ хамгийн ихний байгаа энэ том үсгийг цаасных нь энэ хоосон зайнд гаргана гэдэг тохиргоо байгаа. За мөн адилхан хэр зэрэг том font text хүртэлх хоорондох зайг нь бол дурын байдлаар тохирох боломжтой. За ийм байдлаар хамгийн ихний үсгийг том болох боломжтой байгаа. Анхаарал тавьсанд баярлалаа. Танд энэ бичлэг таалагдсан бол лайк болон шеэр хийж өгнө үү. Танд асуух зүйл гарвал IT-ч цэгэмэний мэйл болон Facebook, YouTube-ээр бидэнтэй холбогдно үү.